мэнд хүргэе. Цаг тутмын мэдээлэлд бэлэн боллоо. Студиэд сэтгүүлч Ариун Зул мэдээллийг танилцуулна. Зам тээвэр хөгжлийн яамны газрын дарга нарын албан тушаал сонгон шалгаруулж, тус яамны төмөр зам далайн тээврийн бодлого хэрэгжилтийг зохицуулах газрын даргаар буян нэмхийг, авто замын хүүгд бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын даргаар дорж хандыг тусдаа томиллоо. Буян нэмэх нь Улаанбаатар төмөр замд ажиллаж байсан төмөр замын салбарт мэрэгшсэн хүн байна. Дорж ханд нь авто замын бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын даргаар өмнө нь ажиллаж байсан, авто замын бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын даргын үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байсан юм байна. Харин ихэнх шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын дараагаас нь талигаач гомсронгийн ажлын байрны сонгон шалгаруулалтыг төр хойшлуулах хүсэлтийг зам тээврийн хөгжлийн яамнаас төрийн албаны зөвлөлд хүргүүлсэн тул сонгон шалгаруулалт явуулаагүй юм байна. Тус газрын даргын үүрэг гүйцэтгэгчээр инх бол ажиллаж байна. 10 дугаар сарын 27-наас 11-р сарын 4-ний дуустал 2018-аас 19 оны хичээлийн жилийн сурагчдын 1-р улирлын амралт тохиож байгаа. За нийслэл болон орон нутгийн бүх ангийн сурагчид энэхүү хугацаанд буюу 1-7 хоног амарна. 2-р улирлын амралтаар нийслэлийн 1-ээс 5-р ангийн сурагчид 12-р сарын 22-ноос 1-р сарын 13-ыг дуустал 3-7 хоног, 6-аас 12-р ангийн сурагчид 12-р сарын 29-ноос 1-р сарын 13-ыг дуустал 2-7 хоног амрах юм. Орон нутгийн сурагчдын хувьд 1-ээс 5-р ангийн сурагчид 12-р сарын 29-ноос 1-р сарын 13-ыг дуустал 2-7 хоног, 6-аас 12-р ангийн сурагчид 12-р сарын 29-ноос 1-р сарын 6-ыг дуустал 1-7 хоног тус амрах байртай. Нүдний өвчний эмчилгээ оншилгоог сайжруулах зорилгоор Канадын Лаурел сангаас улсын 1-р төвийн мэндлийн нүд судлалын тасагт 1.2 тэрбум төгрөгийн өртөг бүхий багаж тоног төхөөрөмжийг гаргаж өгсөн байгаа юм. За тодорхойлбол торлог шилэнцрийн 2 машин, мэс заслын микроскоп 1, хөлдөх аппарат 1, дагалдах эмнэлгийн хэрэгсэл мэс заслын зохион боловчны багаж хэрэгслүүдийг багтаажээ. Тоног төхөөрөмж гартуулах үеэр эрүүл мэндийн цас саран гэрэл хэлэхдээ эдгээр тоног төхөөрөмжүүд нь ард иргэдэд нүдний тусламж үйлчилгээг цагааталгүй чанартай үзүүлэхэд чухал ач холбогдолтой үүнд бол талархаж байгаагаа илэрхийллээ. Ангиограф болон тарлагын лазерын машиныг сорилуулахаар бэлтгэх ажлыг нь хангаж байгаа. Эдгээр багаж тоног төхөөрөмж сорилуулагчнаар улсын 1-р төвөмлөг торлог шилэнцрийн өвчний цогцомжлыг бүрэн хийх боломжтой боллоо хэмээн зөвшөөрчээ. Сауди Араби эрх баригчдыг хурцаар шүүмжилж эцэгдүүлж Жамал Хашоги энэ сарын 20-ны өдөр Турк дахь Сауди Араби элчин сайдын яамны байр дуурснаас хойш сураг алгуулсан. Туркийн хуулийн байгууллага элчин сайдын яамны байрны шинжилгээ хийгээд сэтгүүлчийг энэхүү байшин дотор тамаж хөнөөгөө дулмаар гадагш гаргасан байж болох улмар олсноо олон нийтэд танилцуулсан байдаг. Тэгвэл Жамал Хашоги амиа алдсан гэдгийг Сауди Араби улс анхудаага хүлээн зөвшөөрлөө. Тусалсан гадаад харилцааны сайд Адил Али Жубер өчигдөр Fox News өгсөн ярилцлаганда энэ талаар өгүүлжээ. Гэхдээ тамлаагүй харин цааны үр дүнд амиа алдсан гэх тайлбар өгсөн байна. Тэрээр сэтгүүлчийн амнаасын хөнөөсөн хийгээд амьд хэмээн гүрийсэн явдал улсынх нь хувьд маш том алдаа болсныг хүлээн зөвшөөрлөө. Тэрээр хэрэг явдал Сауди Арабийн хаанхуй Мухаммед Ибн Салман Аль Сауд ямар ч холбоогүйгээд сэтгүүлчийн амнаасын хөнөөсөн этгээдүүдэд хариуцлага тооцоогоо авчээ. Монголын тэквондогийн холбооны ерөнхийлөгч инх бод гүйцэтгэх захирал Ган Эрдэнэ нарийнжтай хүлээлт өгсөн байна. Тэгэд ажлын хариуцлага алдаад бус тамирчнаас нь сэргээш илэрсний улмаас ийм шийдвэр гаргажээ. Энэ талаар Монголын тэквондогийн холбооны ерөнхийлөгчөөр 12 жил ажилласан инх бод хэвлэх ярилцлаганда өнгөрсөн сард бүгд найрамдах Солонгос улсад болсон пара тэквондогийн олон улсын тэмцээнд сүрэнжөө оролцох үеэр түүнээс сэргээшийн төрөл багтах бэлтгэл илэрсэн. Тамирчнаас сэргээш хэрэглэхээс урьдчилан сэргийлж чадаагүйдээ харамсаж байна. Тиймээс Ган Эрдэнэ бид хоёр ёс зүйн хариуцлага хүлээн ажиллаа хүлээлт өгөхөр болсон гэсэн байна. Монголын тэквондогийн холбооны ээлжид бус их хурлыг ирэх сард зохион байгуулагдах хүртэл ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгчээр дэд ерөнхийлөгч Түмэн Жаргал ажиллахаар урьжээ. Цаг тутмын мэдээ танилцуулаа. Студиэд сэтгүүлч Ариун Зул ажиллалаа.